My baby told me with a sigh, saying words that came across as a dime. За, vlog хийж байгаа шүү. YouTube дээр постлно. За. За. За, сайн байна уу? Энэ бол Далан гэрэмжин. Би энэ дээр одоо албаар ирж байгаа. За. За. Энэ бол харуул. За, юм яриарай. Сэтгэгдэл ямар байна? Гоё байна. Амар гоё. За. За. За, сэтгэл ямар байна? Аа? Гоё юм. Senior болж байна. Senior болох гээд гоё юм уу? Гоё юм аа, баярлалаа. Баярлалаа. За, бичлэг хийж байна. За. Юу бодогдож байна? Энэ дээр суух гэсэн чи ямар байна? Гоё юм биш ээ. Өөрөөр хэлбэл хүн болгон гоё юм гэлээ. Яагаад муухай? Гоё юм, ёстой гоё юм. Өөр үг наашаа харж байгаад хэл. Fabulous юм. Зуршлаач. Болж чинь ямар байна? Айж юм. Юунаас? Зүгээр л ингээ мэд яг туулаагүй болохоор амар айж юм. Чи чинь гэхдээ 11 мянгаыг ч огт туулаагүй шүү дээ. Та нар сайн санагдахгүй байгаа юм уу? Ингээд энэ жилийн дараа хамгийн сүүлийн 9 сарын 17 тайх юм чи. Ингээд metamorphically явахгүй Үгүй ээ. Physically биш. Mentally. Чи mentally хэзээ ч хөгшөрөхгүй гэж. Fuck A level, A level-тэй онцоо. Тэрнээс нөгөө амар юу яасан нөгөө За, чи ямар байна? Mentally хэзээ ч хөгшөрөхгүй байсан. Юу ямар юм? Senior орох. Хичээл ямар юм. Аха. Оо бас хоёулаа хөгшрөөд. Одоо дараа нь харуулын тухаар хэлье. За, бид хэд маань сая энэ сайхан унаа болох pirate ship дээр суулаа. За. За, сэтгэл За, би бүр ингээ хоолой судлаарсан. За. A level fuck you гэж хэлсэн. За, okay. Хэлээгүй сенсор хийсэн. За, зөв. За. За, манай хамгийн орилогч аймхай гар тодрогч ямар байв? Өө чи яагаад байгаа юм бэ? За. Ямар сэтгэгдэл гоё байсан уу? Орилж чадсан уу? Аха. Стресс гарав уу? Аха, гэхдээ амар ингээд доош ингээд яг ингээд дээшлээд ингээд доош бууж ахсан амарсан. Гизчээ үзнэ үү? За. Үгүй, миний ингээд зүрх ингээд салаад. Ер нь бол яг адилхан шиг амар гоё байсан. Гоё гэдгээс өөрөөр тайлбарлая. За, манай хамгийн санаачлагч Амар яасан. Харин ингээ хамгийн их орилоо, тэгээ хүмүүс өөрийгөө шоолж нэг гоё байсан гэсэн. Би тэр нөгөө нэг яг бөөнөр аа гэж ярьсан шүү дээ. Тэр амар гоё байсан. Яг урд талын гурван охин амар жаж хийгээд амжсан. Яа. Fuck you. Тэр ах гэхдээ ямар cool. Амар би тоож тэр тоож идсэн шүү дээ, харсан уу? Одоо хаашаа яах вэ? Одоо Марлаагийн тухаар төгсөв. За, одоо Марлаагийн тухаар төгсөе. За, бид нар саран самбуур дээр ирсэн байна. За. Энэ чи бараг далайн юм шиг байгаа юм. Би ганцаараа Аа? Би ганцаараа сохор. So sad. Сэтгэгдэл тэгээд муухай нөө. Аа, окей, яг тэ би өмнө сууж үзэж байгаа болохоор санагдав. Яс нэг амар goofy жоох хөлтөө суучлаа. За, чамд сэтгэгдэл ингээдээс суухаар бас сэтгэгдэл Гоё нөө, гоё гоё. Гоё гэхээ больё төхөөнэ за. За, тэгээ юу гэх юм бэ? Муухай юм аа. Гоё наа. Би өмнө нь сууж үзэж байгаа болохоор манай суух гэж үзэж байна. Суух гэж үзэж байна. За, сэтгэгдэл чи өндөр байна уу? Сайн мэдэхгүй л байна уу? За. За, ингээм. Унзаагтай суух болсон чи ямар байна? Sigma skill. За. Яг би бас жоохон сандарч байна уу гэж өмнө сууж байгаа болохоор. Гэхдээ яг гоё л ах хөө. Гоё гоё. За. За, манай буржгар охин. Би чи мастер шүү дээ. Yeah, same. Цах. Хоёулаа хүмүүс сууч илөө. Хоёулаа юм та. Чи тэгтээ scared cat болох болж байсан. Би сууж исэн юм аа. Би зөндөө сууж шин дээр. Яг тэгээд стопорт нь хүрчин гээ айгаад яг тэгж байсан хгүй яг би сууж исэн хүн. За. Гоё. Чи ганцаараа суучих болсон шүү дээ. Үгүй, ганцаараа сууж. За, одоо хэнийхээр төгсөх үү? Одоо ингээ ихээр. За. За, саран дээрээс бууж ирлээ. Марлаа, сарлаа. Сарлаа. Ингээ. Айж гинөө. Марал. Дээрээс бууж ирлээ. Сэтгэгдэл ямар байна? Анх удаа суугчийн сэтгэгдлийг сонсъё. Би ингээд жоохон хүүхдэд ойлгох байхад байлаа. Би ингээд аймар ингээд гэнэт доошлохоор ингээд гинт ингээд ядаж ингээд доош. Тэгээ ингээд аймар гэнэт яагаад Зүрх чинь самарсан уу? Аа, ингээд яагаад ч юм надад эндээс яаж биш ингээд ундакийн тал руу ингээд дээшээ явах нь хамаагүй. За, дараагийн first timer. Миний зүрх самарсан. Тэгээд тэр бүр аймар өндөр гардаг юм билээ. За. Тэгэхэд аймар байсан. Өөр. Гоё дараа нь хэзээ үү? Бүгдээр 10-аас тэдний оноо өгсөн чи. За, 10-аас хэд? 10-аас 8. За, чи 10-аас 8.5. За дахин нэг анхан суугчдын сэтгэгдлийг сонсъё. За, би ингээд сүүлд нь ингээд өмнө нь аймар жоохон аймар юм болгож байгаа байхгүй юу? Чи сая суусан ч аймар гоё юм лээ. Аймар кайфтай юм лээ. Аль на лайк харуулаач. Ингээд ноншалан царайлаад. За, 10-аас хэд дахин суух уу? Аха. 10-аас 6 7.5. За, бараг хэдэн ч удаа суусан архаг суугч. Гоё байсан. Аймар маллалаар суусах аймар гоё. За, 10-аас хэд? 1 7.665. Окей. За, одоо Чамайг чи. Аа. Өө. За, Цэлмэг болохоор ганцаараа суусан. Өөрөө хүсэлтээрээ. Миний улсын хүүхэд аймар мундаг хүүхэд байсан заяа. Аа, мандуул гэдэг хүүхэд байсан. Чи бүр нэрийг авсан юм уу? Тэгээд тэгээ ерөөсөө би хөлөө тавьж чадахгүй хоёул аймар гоё тоглож байсан хөл тавиад. Тэгээд айж нөө аймар хөлөө аваарай гэсэн чинь тэгээд тэгээд аймар хөөрхөн хүүхэд байсан. Би яага хөлөө авч байгаа зүгээр авах. Тэгээд өөр аймар гоё тэр хүүхэд ерөөсөө ойлгоогүй. Анхаараа ингэж би тэгээд би зөндөө сууж ирсэн чинь тэгээд энэ намаас аймар гоё байсан. Бараг гадуур гас гоё. За. Honestly аймар удаан аймар гоё. За, би энэ дороос 10-аас 8.5. За. Хоёроос энэс яагаад ингэж жоохон хөлөө тавиагүй явсан шүү дээ. Тийм үү? Аа, эхэндээ бараг яагаагүй. Тэгэхээр эхлээд авсаагүй. Тэгээ гол хэсэг нь ингээ өндөр авсан гэж. Малай дээр чинь дандаа бай таарсан тий. Дандаа таарсан тий. Аха. За, манай За. Вау. Бид нар сая зарим идчихээ гэж одоо бид нар алсын харагч дээр сууж байна. Маш сайхан байна. Вау, зохиоч гоё гэж хэлсэнгөө. Чиний харц чинь аймар гэрэл аваад. За, урагшил. Марал. Аймар хүйтэн байна. Сая бүр аймар thick зарим идсэн. Аа? Аймар thick зарим идсэн. Yeah. Thick юм дуртай байхгүй. Thick and large. Тэгээд энэ size matters гэсэн. За, one and only сак. Аль би чам гоё гэрэлтэйгээр ингэж авъя. За. Хүү нүд чинь бүр дэрвэлзэж өгч. Нислээ чи. Нислээ, нислээ. Аа. Аймар гоё нөө. Гоёос өөр үг ишлэл та. Spontaneous. Ой. Э? Надад бүх зургнуудыг явуулаарай за. Би story хийе. За. За, би гэрэлний. За. Яа, сая бүр бичлэгээс аймар тийдэг яг бүр хамгийн сүүлийн ингээд last day as a junior юм шиг санагдаад биш. Тэгээд одоо хичээл авч байгаа жоохон айдастай байгаа гэсэн kind of exciting заяа. Тэгээ одоо энэ ride-ны хувьд гэвэл аймар гоё санагдаж байна. Гоёос өөр маш сэтгэл хөдлөм үнэхээр сайхан санагдаж байна. Тэгвэл хоёр гурваараас Тэгээд одоо шөнийн хотыг өндрөөс харах гэж байна. За, одоо би чамаас асуулт асууя заяа. Чи 5 жилийн дараа өөрийгөө юу гэж төсөөлж байна? Яа, Чи яг бакалавраа төгссөн байж тээ. Бакалавраа төгссөн. Яг тийм ээ тий. Яг хаана юу хийж гин гэж төсөөлж байна? Эсвэл яг юу хийж байгаасаа ч юм уу? Би та нараас холдоогүй still in touch байгаасай гэж хүсэж байна. Oh my days. Тэгээд бакалавраа төгссөн чинь тэгээд мастертаа ер нь сурах га судлах ах. Тэгээд эсвэл бол жоохон 2 жил завсарлага аваад ажил хийж үзээд тэгээд мастертаа сурах ах. Би бол яг та нар шиг гоё дотно найзтай болчихсон байгаасай гэж хүсэж байна. За, чи ер нь мастер хаана төгсөе гэж? Мастер ёо би аймар гоё, аймар романтик, аймар гоё тийм Европын оронд. Yeah, me too. Одоо бол яг эхний бакалавраа бол аймар тийм fast paced тийм улсад хийж өнгөрч. Ингээд хамаг хуримтлал, янз бүрийн юм хумчлах солиослохаа дараа одоо жишээ нь Америк ч юм уу, Хятад ч юм уу, ер нь аль аймар их тийм хүн ам ихтэй, аймар өрсөлдөөн ихтэй газар яг ингээд өрсөлдөж сураад, тэгээд мастертаа сурнаа. За. Мастертаа би аймар гоё тайван байх гэсэн чинь. За, одоо дараагийн contestant. Ундак нааш асуулт асуу. Асуулт асуу. Чи наашаар чамаас асуу. Чи 5 жилийн дараа Юу? Хаана байгаа гэж харж байна. Юу үзэн байгаасаа чи нөө. 5 жилийн дараа яг тэгээд Яг бакалавраа төгссөн. Яг бакалавраа төгссөн. За, бакалавраа ер нь бол амжилттай төгссөн байгаасай л гэж хүсэж байна. Болоосоо битгий drop out хийгээрэй гэж хэлсэн. За, drop out арай чихгүй болохоор гэсэн. За. Ямар сан гэтээ ингээд яг ингэж бодогдсон шүү дээ. Би яг class of 30 аймар байгаа байхгүй. Тийм болохоор яг энэ жил аймар хичээж байгаа их сургууль. Yeah, me too. Тэгвэл class of 31 юм эсвэл аймар тиймэрхүү байхаар жоохон сайн. Гэхдээ гоё тоош. Анхны тоош. Аа, low-key don't like анхны тоош. За. За, Марлаа. Би би бас бакалавраа төгссөн бас гэж бодсон гэж. Би бас одоо их сургуулиа төгсөөд ингээд зорилготой болсон гэж. Амьдрах зорилго болсон. Тэгээд boyfriend болсон байгаа boyfriend. Тэгээд чи тэгээд гэрлэсэн байвал яг бараг гэж. Аа, юу гэж гэрлэж тийм. Тэгээд зүгээр boyfriend нэг 2 юм уу 3 жил хүрсэн boyfriend болоо. Тийм л. За. Ундак. Би юу одоо ганц л гоё хэсэг байгаа. Би аймар гоё их сургууль сурсан байгаасай гэж хэлж байгаа байхгүй. Тэгээ бусдад хамаагүй, тэгээ сайхан эрүүл мэндтэй анхаараа. Эрүүл сайхан амьдраа. Аз жаргалтай байгаа. Аз жаргалтай байгаасай. За, одоо харуулъя. За, чи өөрөө өөрийгөө Юу. 5 жилийн дараа Би бол яг бакалавраа төгсөөд яг дэлхийг аялах гээд аялалдаа гарч байгаа гэж бодож байна. Йоо. Би олчихсон байна. Би зүгээр тэгээ мөнгөгүй ч гэсэн аялж болно шүү дээ. Ямар ч нэг газар руу аялах гэж байгаа байх. Backpacking гэсэн ингээ аймар. Өсөн юм байна. Тэгээд нэг жил gap year авчаа тэгээ магистраа сурах байхаа. Окей. Тийм л энэ да. За, одоо хэний Чиний толгоон дээр дуусаагүй шүү дээ. Миний хамгийн эхэнд. Оо, за миний дээр дуусахаас. За, одоо vlog хийж байгаа шүү. Vlog юм уу? За, сэтгэгдэл хамгийн дээр нь ирлээ. Өө, за уучлаарай. Би тэд яг дээр нь ирсэн байна. Супер романтик. За, би ингэчээ заяа. Ингэчээ жоохон. Үнэхээр багсаж байна. Аха, ер нь За, аймар ностальжик санагдаж. За. За, чамд ингээ нүд рүү чи аймар тусч байна уу? Гайгүй нөө. За. Би жоохон алсын харагч жоохон аймар. Аймар Монголын алсын харагч жоохон unsafe санагдаад. Гэтэ Би ямар би бүр аймар breathtaking байна. Яа, ийш бүр аймар гоё. Би бүр яг вау. За. За, манай За, ямар хуу байна? Хамгийн дээр нь айж байна. Сандарч байна. Би дандаа л судаж. Хөдлөхгүй болохоор гоё. I love you. Fuck, bye bitches. Аймар ингээ бага настан дуусаад одоо юу вэ? Тэгэл миний бага нас дуусахгүй шүү дээ. I love you.